Би Тэнгэрийн хүү. Би Тэнгэрийн хүү та нарын дунд ирсэн юм. Газрын охинтой гэрлэж, нарны аягнаас цайвуусан гашуун дарснаас эртэж, ганхрын орон дээр хөрвөөж үдсэн. Загаан цусан дээрээ сударахад хөөцөлдөн эрхэлж, уулс сандайлан үүсээс үүсэд дүүжин хийж наадаг байсан. Цагийн бороо Тэнгэрээс асгарахад хохин баяж, утас данжих шиг усан ширхгээр наврын гарч оддыг сундар болгон хэлхиж цэцгийн толгой зүүж өгч явсан. Би Тэнгэрийн хүү та нарын дунд ирсэн. Хурмстын аянгаас галмогой ташуурширэн авч бэртгчний нурыг шал ороолгон залхааж явсан. Мөнхгийн хор шингэсэн хорголжийн хор нүднээс нь могол зүй өвөртэй үхэр төлөвлөн бэртгэж явсан. Муугийн гаг шившин хөөж бусдад ариуны гүрэн мөлхөж ба хүүхдийн өвдөгдөөр цэцгийн дэлвээ гэж явсан. Хүний юу бодож яваг нүднийх нь харснаас уншдаг байсан. Сэрлийнхан сугар урамсдын өргөөтэй харждаг байсан. Сэтгэлийнхан аршинаас найрыг болгон нэрж өмөрт амсуулсан. Нэг нь амтрахын шимж байхад нөгөө нь аяглал нь тамшаалж байсан. Аанай бас төрөгчж байсан. Алинд нь ч би гомдоогүй. Би Тэнгэрийн хүү та нарын дунд ирсэн. Тэнгэр эцгийнхээ зүрмгэлхийн зур, тэрхэм зүрийн зүуд болж газар дэлхий дээр ирсэн юм. Сэрхтэн зэргүй явна. Тэр болсон та нартайгаа уулс төшж, туйс хайж, морин толгойтой хуурантан Монгол айлгой хоршин дуулцсан. Хүмүүс минь, газрынх минь, та нар намайг явахын цагт энэ морин толгойтой хуураадаг өрөө. Үгээр чиний хурмус тэцгэн ойруудан хайлуулан дуулуулан үүлэн тансаг хур болон ивэлж үргэлжилдэг үйсэн та нарыг хийвэн. Би Тэнгэрийн хүү та нарын дүнд ирсэн. Гантиг чулуу мөн чи ганцхан энэ мөрийн минь гайгүй сайн тогтоож аваарай.